Тэр төлбөрт хамт гоцгийг тоохонд баярлаа. Дараагийн мэдээ хүргэе. Оны эхэндээ шатхууны өмнө 260 төгрөгөөр огцсон нэмэгдснээс Улаанбаатар улбалан за одоо өргөн хэрэглээний барааны үнийх хөрөгдөл одоо ч буурааг байна. За шатхууны өмнө бараа бүтээгдэхүүний үнэнд шууд нөлөөлдөг учраас үнийн энэ дарамт иргэдийн нуруунд дээр хүндэн ачаа болж уудаг. За тэгвэл энэ байдлыг өөрчлөхийн төлөө ажиллана гэдгээ улсын хурлын сонгуулийн 5 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Таш Торж иргэд сонгогчтой уулзахуй ярэ бидэгдсэн байна. Өнөөдрийн байдлаар автомашинтай иргэдийн хамгийн өргөн хэрэгэлдэг А92 бензинүүн нийслэлд 1570 төгрөг байгаа бол Төвөөс Алс аймагуудад бараг 2000 төгрөг хүрчээ. Жишээ нь Баруун аймагуудын нэг Говьалтад л гэхэд 1950 төгрөг буюу нийслэлээс 380 төгрөгөөр өндөр үнэтэй байна. Бид нар ч та бензин үнэтэйгээр гарч ирэх тэгэл нөгөө байсан гэдэг нь 5 цас маань бензин дэлгээ болд ус. Бензин маань одоо литр нь 2000-1800-аас дээш шалгараад байхад ноос нь бол одоо нодингийн анштайгаар бараг адилхан байж байна. Байнга нэмэгдэлтэй байж идэг. Манай Алтайд бол тэгэл Алтайар төмөн бухимдж идэг. Тэн дээрээ тэгэл бензинээ дагаал одоо юмны үн ингээл хөөрөгдөж байна. 100 төгрөг 50 төгрөгөөр нэмэгдлээ гэтэл махны үн 500-аас 1000 төгрөгөөр нэмэгдээл. Иргэн та бидний сонголт тун удахгүй шатхууны үнийг буулгах төрийн шийдвэр болж хэрэгжих боломжтой. Учир нь 2012 оны улсын хурлын сонгуульд Монгол Ардын нам иргэндээ тэгш боломж олгохоо амлаад байна. Тодорхойлбол орон нутгад борлуулагдж буй бензин шатхууны үнийг нийслэлтэй адил болгон тогтоохоос гадна ус дулаан хангамжийн үнийг ч байршлаас нь үл шалтгаалan нэг ижил төвшин тогтоохоор Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө тусгажээ. Шатхууны хязгаар нутагт юмны үнийн асуудлыг бол цаашгүй хөндөх ёстой. Ялангуяа суур үнийн тодорхойж идэг ара үтэгдэх үнийн хувьд бол улсын хэмжээнд нэг ижил төвшний үн барих ёстой юм. Энэ дотор бол бензин, шатхууны асуудал, дулаан, цахилгааны асуудал, усны асуудлын үнийн төвшнийг бол улсын хэмжээнд нэг ижил байхаар Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр бол тусгаад өгсөн байж байгаа. Та бид бүтээснээс ихийг бүтээх Монгол Ардын намыг сонгосноор ажилгүйд ядуурлыг бууруулах чиглэлд үндэсний хэмжээнд олон томоохон ажлуудыг хийх боломжтой. Иймээс бид Монголдо, Говь Алтайчууд, Алтайдаа сайхан амьдрах бодит боломж сонгогч бидний сонголтоос шалтгаалах нэ.